За, Дадамбогд Construction Machinery компанитай бид 2011 оноос хойш хамтран ажиллаж байгаа. 19 онд анх 6 серийн 1200 маркийн Hitachi-гийн экскаваторыг авч хэрэглээд, тэрнээс хойш 3 хэсгээ авч ажиллаад үйл ажиллагаагаа явуулж байна. Тасралтгүй 7 дахь жил рүүгээ хамтын ажиллагаа маань орж байна. 11 онд анхныхаа Hitachi 1200 экскаваторыг Баруунаар уурхай дээр анх авч ирсэн. 12 онд одоо Ухаан уурхай дээр 3600 экскаваторыг авч ажиллаж байна. 2011 оноос хойш Hitachi-гийн хоёр анхны 3600 XG ирснээс хойш энэ баг хамт олонтой хамтран ажиллаж байна. 20 оноос эхэлж ажиллаж байгаа. Тэрнээс хойш ер нь тасралтгүйгээр одоо хүртэл Hitachi-гийн техникүүдтэй ажиллаад явж байна. TS Монгол сүүлийн 14 жилийн турш UHG төсөл дээр ажиллаж байна. Манайд 3 ширхэг 3606 модель бий. Саяхан 2 ширхэг Hitachi 3605 моделийг худалдаж авсан. Таван богд Construction Machinery компаниг за майн компани байхаас нэтлээд хамтарч ажилласан. 21 оноос эхэлж хамтарсан байна. 2019 оноос хойш ажиллаж байна. Одоо 7 дахь жилдээ орох гэж байна гэсэн үг. За, уул уурхайн тоног төхөөрөмжийн хувьд бол чанар нэгдүгээрт байдаг, бүтээмж байдаг, ажлын бүтээмж байдаг. Энэ хоёр дээр тулгуурлаж ажилладаг учраас бид нар судалгааны үндсэн дээр Hitachi экскаваторыг сонгосон. Тэгээд эндээ бол нэлээн сэтгэл хангалуун байдаг. Том оврын экскаваторуудыг л биднээс захиалга болгоныг л маш хурдан шуурхай биелүүлж өгч ирсэн. Одоогоор ажиллаж байгаа 18 экскаваторын одоо 15 нь бол Hitachi-гийн экскаваторууд байгаа. Манай дээр ажиллаж байгаа техникүүдээс Hitachi-гийн 1200 экскаватор маань ер нь бэлэн байдлын хувьд бол бүгд 90%-аас дээш байж ажилладаг байгаа. 5606 экскаватор 4 ширхэг, 3600 цахилгаан экскаватор 1 ширхэг. За, 2600 экскаваторууд, 2000 экскаваторуудтай ажиллаж байна. Hitachi брендийг одоо Япон чанар гэдэг талаас нь одоо тэг өөрөө ашиглаж үзээд илүү тийм efficiency, үр ашигтай байдал зэргийг нүүрийн биеэр мэдрээд ингээд ажиллуулж байна. Манай сайтар ажиллаж байгаа XK маань одоо 60 мянган гаруй ажилласан явж байна. За, тэгээ нэг хувьд бол тос зарцуулалт бага, ажлын бүтээмж өндөр, бидний уурны бүтээл бас маш их дэмзэг болж ажилладаг. Энэ оноос дахиад 2 3600 нийт 5 ширхэг XG-тэй Hitachi XG-тэй ажлаа үргэлжлүүлж явж байна. Hitachi 1200 гэдэг энэ техник бол одоо хурд, тэгээ хүч, найдвартай ажиллагаа бол бид нарт төлөвлөгөө бүтээл хийхэд хамгийн тусдаа болдог гэдэлтэй. I've been working with Сүүлийн 20 жилийн хугацаанд Африк, Австрали, Папуа Шинэ Гвиней, Монгол зэрэг улсуудад Hitachi тоног төхөөрөмжтэй ажилласаар ирсэн. Hitachi бол сайн тоног төхөөрөмжтэй. Олон улсад үйл ажиллагаа явуулдаг учир хаана ч сэлбэг нь амархан олддог нь амар байдаг. Янз бүрийн асуудал гарахад бол сэлбэг засварын үйлчилгээ бол маш сайн үзүүлдэг. Худалдааны тал, техник хэрэгслийн үйлчилгээ, баг хамт олонны найрсаг харилцаа бүх юм сэтгэл хангалуун байдаг. Бүх талын мэдлэг мэдээлэлээ хуваалцаад маш сайхан гар нийлээд хамтарч ажилладаг та. Таван богд Construction Machinery компанийнхан үргэлж одоо миний сэтгэл хангамжтай байдал төрүүлдэхэд нь баярлж талархаж явдаг. Баг сервис парц хамт олон маань үнэхээр гайхалтай, хурдан, шуурхай, мэдлэг туршлага өндөртэй ажилладаг. Хамтарч ажиллаж байгаа ажилчдын хувьд бол харилцаа хандлага маш сайн. За, ямар нэгэн асуудлыг шийдлэг олгох тал дээр бол хурдан шуурхай ажилладагт бас баярлж байгаа. А бүхий л талаар бидний үйл ажиллагааг дэмжиж найрсаг, хурдан шуурхай ажилладаг Таван богд Construction Machinery-ийнхандаа энд ажилтнанд баярлалаа. Хамтарч ажиллахад таатай байдаг шүү гэж хэлье. Говьтруу компани нийт хамт олонны зүгээс 15 жилийн ойн баярын мэндийг дэвшүүлж байна. Баярын мэнд хүргэе. Цаашдаа дундаа амжилт хүсье. Бүгд нь цаашдынх нь ажилд нь өндөр амжилт хүсье. Сервис, удирдлагууд нийт хамт олон чинь баярын мэнд хүргэе. Чанартай үйлчилгээгээр үйлчилдэгт нь бас маш их баярлж 15 жилийн маань баярын мэнд хүргэж өндрөөс өндөрт амжилт хүсье. Yeah, working Таван богд Construction Machinery-тай хамтарч ажиллах нь таатай байдаг. Бүгдээрээ мэргэжлийн түвшинд ажилладаг. Та бүхэнд 15 жилийн ойн баярын мэнд хүргэе. 15 жилийн ойн мэндийг танай компани нийт удирдлагууд, ажилчид, хамтрагч нарт нь дэвшүүлье. Тасралтгүй хөгжиж ирсэн 15 жилийн түүхтэй баярын мэндийг хүргэе. Баярын мэнд хүргэе. Цаашдынх нь ажил үйлсэд улам их амжилт хүсье.